Сайн байна уу хөрхэн мэд сонсогч нараа. Ингээд очсоо яриад үл мэдэх подкастын маань дараагийн дугаарт маш сонирхолтой зүйл оролцож байна. Microsoft-ийн Accessibility Focus Data Technician Түмэн Заяа оролцож байна. Та бүхний хэрвээ YouTube channel-ыг үздэг бол хэрхэн гэд YouTube channel-ыг хөтлөө явуулдаг юм ч юм маань өнөөдрийн дугаарт оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Өглөөний мэнд хүргэе. За урьж оролцоосонд маш их баярлалаа. Тэгсэн сонсогч нартаа бүгдээр нь өглөө өдөр оройн мэнд хүргэе. За ер нь нөгөө нэг анхдаа яаж одоо нөгөө мэрэгчлээ сонгосон бэ? Хин нөлөөлсөн бэ? Ер нь юу нөлөөлсөн бэ? Ер нь сонирхолтой зүйл хэм бол би анх 5-р сургуульд орчихсон. Тэгээд Орс одоо сургууль сураад ер нь л сүвлэгч болно гэсэн чиглэлээр сурч ирсэн. Тэгээд сургуулаа төгсөөд ангаахт шалгалт өгөөд одоо хийм өдрөө давчаад яг нь практик тал дээр ерөөсөө давхгүйсэн. Тэгээд аав ээж манай одоо за хүний амьдрал ингээд ганц төгсөлний шалгалтаар дуустгүй маа. Миний охин өөр одоо газар руу явж сур. Газар уу. Тэгний үндсэндээр яг манай том ах Америкт сураа төгсөж ирсэн яг тэр үед тэнгууд нь бид бол бас яг хатага адилхан Америк руу явж сурья гэдэг хүсэл төр анх Америк руу сурах зэрэгээр бол нэг 10 сараар явж ирсэн. Тэгээд 10 сараар явах хугацаанда бас өөрөө зөндөө болсон бас харж байгаагүй өнцгөөс хараад тэгээд аав ээжтэй би ер нь заа санхүүгийн чиглэлээр явал зүгээр юм шиг байна. Амгахаар биш. Тэгээд санхүүгийн чиглэлээр ийм юм сургуулиуд байт юм байна. Би энд нь сурах гэж үзэл явах уу гэж аав ээжтэй төсөн саналын дагуу Америкт буцаж ирж санхүүгийн чиглэлээр бол сурч төгссөн байгаа бакалавра. Тэгэхээр ер нь бол яг ер нь хүмүүсийн амьдралд эцэгчүүд авах нөлөөлдөг те эргэн тойрон бас тухайн нийгмийн хандлага. Тэгээ тэр үед бол надад ерөөсө тийм юм огцож бодогдоогүй зүгээр л өөрөө би яг юу хийж амьдрал зүгээр юм бол таа гэдээ өөрөө хараа ер нь хаалж байгаа шийдсэн талтай тий. Тэр нэг мэрэгчлэрээ нэг ажиллахад жишээлбэл яг сайхан болоо одоо нэг хэцүү зүйлсний юм юу гэдэг вэ? Яг айгүй сонирхолтой л да би оюутан болцоод яг тухайн үед CPT, OPT гэдэг оюутан залуучууд өөрсдөө мэрэгчлэр ажиллах боломж өгөх нэг тас өгдөг. Одоо ч тэр зүйл бол айгүй хөшлөлтчэд байгаа. Тэгэхээр тухайн үед айгүй цаг сайхан байлаа гэдэг шиг тий. Оролдоо. Тэгээд нэгэн би бол Калифорни мужийн Сакраментод амьдардаг гэсэн. Тэгээд Сакраментод нэг барилгын компани зүгээр суралцах гэж ярьцлага өгөөд шалгалт өгөөд тэмцээд орсон чинь яг миний удирдсан хүн маань орс хүн байж таараа. Тэгээд айгүй сайн хоёлог нэгцсэн. Тэгээд ер нь Сакраментод орсод их амьдардаг. Тэгээд тэр хүн маань ер нь бол миний санхүүгийн гарааг бол айгүй сайн эхлүүлсэн. Тэгээд анх дараад entry гэдэг чинь зүгээр л одоо ингээд мэдээлэл оруулал компьютер дээр сажидаг юм шүү дээ тий. Эхлээний хамгийн баг шат. Тэгэхээр тэрнээс нь ахуулаад ер нь бол банкны ахлах авдаг чинь болтол ер нь бол явхад бол тэр хүн Ирина гэдэг эмэгтэй алдсаж ирсэн. Тэгээд сонирхолтой байдал нь би яг тэр үед оюутан одоо 2 жил ажиллах хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхээр тэр эмэгтэй болсоор илүү хүсэл тавиад миний өмнөөс авах яваад анх нэгдүгээр курсын оюутнаас төгсөн төгслөө санхүүгээр бол ажилласан байгаа. Тэгээд компани нэгсний намайг спонсорлдог гэсэн үг. Тэгээд тэр боломж бол ер нь оюутан болгонд олдод байдаггүй байл тэрийг бол амар том ивэл гэсэн гэж ер нь бас эргээ хавдаг. Тэгэхээр яг төгсөхөд аль хэдийнээ 4-5 жилийн дурслахтай болоод ер нь бол гарч ирсэн юм байгаа. Тэгээд сайхан боломж төгөөж исэн мэт тээ. Тийм. Одоо тэгвэл таны мэрэгчлэр одоо жишээлбэл ингээд ажиллахад яг ийм одоо нэг ур чадруудыг шаардна гэвэл яг ямар ур чадруудыг шаардах вэ? Ямар ур чадруудыг та нэрлэх вэ? Нямбах хэрэгтэй. Санхүү гэдэг чинь өөрөө хэрэг тэр тасралт цэгнь буруу нэг одоо тэг нэмэхэд л бүх зүйл нь өөрчлөгдчихэн тээ. Айгүй тэрэн дээр шинуур авах хэрэгтэй. Бас хийж байгаа зүйлтэй
болгоомжтой хандах хэрэгтэй байсан. Нэгтлэнгийн хүмүүс, ер нь л нэгтлэнгийн хүмүүстэй хүмүүст харахаараа ба багаг нэр анзаардаг гэж би боддог тийм. Анх бол одоо нэг таны YouTube channel-ыг ингээд үзээд харж чадад бол одоо жишээлбэл ингээд IT илүү чиглэлтэй ажилладаг юм шиг бид нь бол ингээд харагдаж байгаа байхгүй юу. Тэгэхээр эхлээд бол нэг Google-ийн нэг бичлэгүүдийг ерөнхийдөө яг тэр application-уудын яаж хэрэглэх вэ гэдэг юмуд гарч ирж байсан шүү дээ. Хэрхэн хэрэглэх вэ гэдэг. Тэгэхээр нэг энэ санаа нэг хаанаас гарсан бэ? Тэгэхэд ягаад одоо нэг ийм одоо vlog хөтлөж явуулах болсон бэ? Тэгээд сүүлрэгөө бол нэг яг Microsoft-ийн чиглэлээ нэг юмуудыг OneDrive-ыг яаж ашиглах вэ гэдэг юм уу ер нь бол юмуд гарч ирсэн дээ. Талаараа бас хуваалцаач бидтэй. А тэгээд ер нь энийг ярихын тулд би яагаад мэрэгчлээ сэссэн талаар ярих болох бахалба. Учир нь юм бол би яг санхүүгээр нэг 8 жил санхүүгийн салбарт ажилласан байдэг. Тэгээд тэр хугацаанд яг Америкт H1B буюу ажиллах эрхийг сонгох процесс маань зогсогдоод яг тэр үед яагаад зогссноо бол би ерөөсөө мэдгүй. Цаанаас л яг тэх болоод болсон юм шиг байгаа. Сонгогдох боломжгүй болоод 30 оны дотор манай улсаас гарна гэдэг мэдээлэл ер нь бол надад ирсэн. Тэгээд 30 оны дотор бүх зүйлүүдэд зогцууллаад эх орондоо бол буцаж ирээд нэг жил хагас амьдэрсэн гэдэг. Нэг жил хагас амьдарч байхдаа яг санхүүгээр ажиллая гэсэн чинь American Standard Gap болон International одоо яг санхүүгийн систем нь өөр байдаг. Тэгээд яг Америкт ажилласан хүн Монгол дээрээ ажиллая гэхээр жоохон зарим зүйл төр надад бол тулгарсан асуудлууд бол байгаа. Бүр тэр зүйл бол амар өөр бол биш. Тэгтээ одоо хуульжийн талаас жоохон өөр. Тэгээд ер нь бол би Монголд яг санхүүгээр ажиллаж чадахгүй юм байна гэдгийг өөрөө мэдрээд тэгээд за энэ хугацаанд би тэгтээ одоо зүгээр байхынхаа оронд ямар нэг юм хийх хэрэгтэй. Тэгээд яг ер нь бол Монголд очиод би энэ тал дээр асуудал үүснэ гэдгийг бол мэдчихсэн болохоороо яг Америкээс явахсаа өмнө 30 хоногийн дотор найз нартайгаа нийлээд fundraising бол босгоод тэгээд хамтдаа босгосон мөнгөөрөө бас хүмүүсийн ирүүлсэн ном эмнэлгийн одоо хэрэглэх зүйлүүдийг аваад тэгээд Монголд ирээд эмнэлгийн салбарт л ер нь орж судалгаа хийсэн байгаа. Хамгийн ихэнд бол зөвөр найз нартайгаа гинэ хөтөл зөвөр эмнэлгийн нэг одоо нэг юм хоёр эмнэлгийг сонгоод хүүхдийн тоглох өрөөний гэж бол санаачилж ирсэн. Тэгээд яг сонирхолтой нэг тэр үед ерхийлэгч сонгол бас болж исэн болохоор ер нь манайхц нь уус даяараа сонгол руу явцгаач гэмээлээ. Тэгээд яг тэр хугацаанд нь бид нэр эргэж юм аа бодоод хөөе бид нар ер нь ингээд нэг эмнэлэг хоёр эмнэлгийг сонгоод өрөө зүгээр тогтцоолоод авах нь бол нэг тийм бас хэрэгцээтэй зүйл биш юм биш үү гэсний дагуу 21 аймагаар бид нар явж хүчлийн бэрхшээлтэй хүмүүсийн талаар судлаад тэгээд тэр дундаа юу харсан бэ гэхээр хүний ер нь хүний нөөц айгаа бага үт юм байна. Хүчлийн бэрхшээлтэй хүмүүс зориулагдсан. Тэгэхээр энэ тал дээр бид нар ажиллах хэрэгтэй байна гэдэг ер нь бол final decision тэ хамгийн сүүлийн ер нь бол бидний гаргасан шийдвэр байгаа. Тэгээд тэр шийдвэр дээрээ бид нар үндэслээд Монгол даха хүчлийн бэрхшээлтэй хүмүүс тусламж байгаа хүмүүсийг ер нь боловсруулалтын дэвшлүүлээ гэдэг үндсээр Америк, Япон, Хятад, Хятадтай зөвхөн өвөр Монгол, Хөх хот, тэ Хөх хотоос эмчнэр сувилагч нарыг өрөөд сургалт өгөөлөх, мөн энэ чиглэлээр сонирхож байгаа хүмүүсийн хооронд нэг үг хийх гэх мэт зүйлүүд өгөл хийж хэлсэн байгаа. Тэгээд энэ нь да явжсэнаа би өөрөө яг тухайн үед бол нэлээд том сургалт MBA-гээр явах гээд анги манга аваа явжсэн. Тэгээд тэр дундаа гэвгэнд би юу нэг яагаад энэ MBA-гээр явах гээд байгаа ингээд ботсон чинь зүгээр л нэг агуу сайн сургууль, агуу мундаг сургууль, дэлхийн топ 5 сургуулийн нэг нь болохоор одоо нэр хүндтэй гэдэг үүднээс л сурсан болохоос шиг миний амьдралын зорилготой юу гэсэн нийцээгүй байсан болохоор сургуультайгаа яриад танаа сургуульд occupational therapist те хөдөлмөр засагч гэдэг мэрэгчлээ байгаа. Би мэрэгчлээ сольж болох уу гэсэн чинь манай зүгэл байхгүй гэд тэгээд ер нь бол энэ шийдрээ гаргаад одоо улстай ер нь бол ихний нэг юм уу хоёрт ороод байдаг сургалт бол мастраар occupational therapist буюу хөдөлмөр засагч яг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст хандаж ажилладаг хүмүүсийн мэрэгчлэрээ солисон байгаа. За тэгээд солио явж итэл
яг тэр үед Сакраментод байж байгаад доош хол Лос-Анджелесээр бол нөхртөө хамт нүгэд. Тэгээ яг манай сургууль бас Лос-Анджелесд байдаг. Тэгээ яг сургуультай явна гэж шийдэж байжсэн чинь тухайн үед Microsoft яг accessibility буюу одоо бүх технологиг эхлээд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст хэрхэн яаж бүтээх талаар ер нь хүмүүс хийдэг байгаа. Хүмүүс эхлээд зөвхөн iPhone-ийг ч Android-ийг хараад юу ч бодохгүй авдаг шүү дээ. Гэтэл тэрний довчлуур, харагдах байдал, бүх зүйл нь ер нь бол accessibility явагдах ёстой байдаг байгаа. Ер нь хуулиндаас тэр нь заасан байгаа. Тэгээд аюу сонирхолтой яг Лос-Анджелесийн салбарт Microsoft над руу өөртөө хандаад за сайн мэнэ өө таны LinkedIn-ийг харсан чинь та энэ тал дээр айгүйх фокуслдаг, нэгдэлтэй суралцдаг хүн байна. Тэгээд та өөрөө одоо Монгол хүн байж ийж Америк тохионы хэлээр ярьд юм байна. Бид нарт ийм хүн айгүй хэрэгцээтэй байгаа. Та манад ирээд ингээд бид нартэй танилцсан уу гэсэн бүр ярилцлаганд ч орооч гээгүү. Тэгээд бигээд хувьдаа бол ярилцлаганд орно гэж бодоод очиж байгаа шүү дээ. Тэгээд очиод ингээд хамтдаа бүх багийн хүмүүстэй танилцсан айгүй сонирхолтой. Би бүр гайхаад энэ одоо ярилцлага болоод энэ нь танилцуулга болоод байна уу гэдэг айгүй сонирхолтой санагдав. Ажлынхаа бүх хүмүүстэй танилцуулаад энэ манай менежер 1 2 3 4 гэл тээ бүгдээрийн танилцуулаа энэ хүмүүс ийм юм зүйл хариуцдаг та ингээд энэ хүмүүстэй хамт ажиллах олон болно гэдэгээр би бүр гайхаад уучлаарай би хизэнэс эхэлж ажиллах цагаа байлаа гэсэн чи хизээ чамгүй таныг л зөвшөөрсөн үед бол хизээ чамгүй бодор ингээд болно гэд тэгжсэн. Тэгээд айгуу гой манай Мортон гэд менежер айгуу гой нүдэн талахан хүн айгуу гой натай ярилцаа. Тэгээд өөрөө боллоороо яг хүүхэд нь бас хөгжлийн бэрхшээлтэй байсан юм байлаа. Тэгээд тэр хүн за я чиний хийж байгаа бол маш чухал шүү. Тэгээд энийг хийж байгаа маш ховор хүмүүс байдгаа. Бид нэр өөрөж жаасан дэгөх талархаж байна. Тэгээд манайхтай ажиллана гэдэг чинь итгэлтэй байна. Тэгээд бид нэр сонгороо гууж ийн гэдэг айгуу хөөрхө тэр үед ярилцсан. Тэгээд яг тэр үед айгуу урам авчихсан байхгүй яа тэгэхээр тийм том сургуулийг үгүй гэж хэлээд явхад айгуу надад хүнд байсан. Ер нь бол за энэ ч зүйл ахиж надад болдохгүй дээ. Би яг зөв амьдралах аймаг сонгож гинөө гэдэгтэр айгуу хэрэгсэжсэн. Гэтэ яг нэг сонгоод ингэсэн чинь цаанаас нэг амьдрал тачи замаа зүг сонгосон шүү гэдэг. Ингээд бэлэг бэлгэлж байгаа юм шиг санагдсан. Тэгээ хамгийн сонирхолтой гэх юм бол би яг тэр ажлаа хүлээж авчаад пандемик болсон байгаа. Яг ингээд ажлаа аваад 2020 онд ч тэгээ ингээд Microsoft гараа үсгээ зураад ихний жишээ тэ ажиллаж исэн чинь пандемик болоод бүх зүйлүүд шууд ингээд virtual тэ гэрээс ажилладаг болоод тэгээд юу болсон бэ гэхэлэр ер нь бол дэлхийн даяараа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бүтээгдэхүүн гаргахын чухал гэдэг мэддэг. Гэхдээ тэрэнд хөрөнгө оруулалт төдийлнэ хийхэд байдаггүй байсан. Тэгсэн чинь пандемик болоод хүмүүс гэрээсээ ажилласан чинь нөгөө технологи чинь хийргэл хүмүүс хэрэглээд эхлэн тэрэн дээр гарч байгаа асуудлууд бүр хамгийн ихээр гарч ирсэн. Тэгээ бүр баг настай тий 5 настай хүүхэд хичээлд орохоос ахуулаад за бүр 70 настай хүмүүс хүрт хэрэглэх шаардлага гараад технологийн өөрчлөлтүүдийг хийх шаардлага олоо бүх гарч ирээд бидний ажил айгуу дагуу болж эхэлсэн гэсэн. Өмнө нь ерөөсөө accessibility дээр нэг компанид хөрөнгө оруулалт хийхгүй байсан. 2020 оноос эхлэн асар ихээр ер нь бол хөгжүүлэлт болон энд зориулагдсан хүмүүсийн ажлын орон оо байрууд бол нээлттэй болж эхэлсэн байгаа. Тэгээ яг ингэж явж байгаа үед маань өөрөө би хараад баган за accessibility гэдэг зүйлээр ингээд хөгжүүлэлт хийгээ явсан чи ийм юм гоё зүйлээд гардыг биш үү? Бас компанид хоорондоо ямар гоё партнершиптэй хамтарч ажилт юм бэ. Хүмүүс ингээл харахаараа оо iPhone Apple зөвхөн хийж байгаа гэж боддог боловч Apple чинь screen touch те хөрж байгаа Samsung их байдаг. Тэгээд бүр татгшгаа ингээл явах юм зөндөө олон компаниудыг хэсэг хэсэг зүйлүүд байдаг аахгүй юу. Тэгээд бодохоор бид нэр ингээл нэг зүйлийг харчаад оо энэ Microsoft энэ Google гэж бодчих бас яг тийм биш. Тэгээд тэр зүйлийг ара би яагаад энэ зүйлүүдийг Монгол хэл дээр демо буюу те одоо хүмүүсийн хэлээр ингээ хараад шууд ингээ сураад дагаад хийж болох видеонууд хийж болохгүй гэж гээд тэрнээр мэдээж яг манай аавч яг хамгийн нөлөөлсөн. Манай аавч өөрсдөө өндөр настай, гадаад хэл мэдхгүй, гэдэг технологи хэрэглэх маш сонирхолтой хүмүүс. Надраа өгөх талахаар заая, энийг ятгийг, тэрийг ятгийг би утаа хэмцэн дэгчлээ гэхлээг өгөх асуудаг. Тэгээд аавч өөртөө зориулаад бичлэг гаргаад тавьчих. Тэгээ тэр бичлэгийг бас мартаггүй адилхан хацуудалтай байгаа хүмүүс үзээ суралцах баг гэдэг үгнээсээ ер нь бол эхэлж исэн. Тэгээд манай баг хамт олны үед бол бид нар дөрвөлээ, бид ганцаараа бол биш.
ер нь бол ямар ч зүйлийг хүн ганцаараа хийвэл одоо шамтрах үе байна те. Тэр үед тэг шамтраад ирэх болчин. Гэтэл надаа 3 төвшөд авах одоо манай баг хамт олон хүмүүс хийдэг болохоор шамтрах болох үед манай ер нь бол үгүй ээ бид нар өргөжтүүлнэ. Ер нь бол магаар татад авдаг 3 сайхан хүмүүс байгаа. Тэгээд тэр хүмүүс маань бас надад юу зөвлөсөн гэхээр анхнаасаа хийх юм бол бид нар альбиасны хийх хэрэгтэй. Энийгээ бид нар аягүй сайжруулах хэрэгтэй гэдэг үгнээс манаас сувг хэрхэн гэдэг болсон маань болохоор Microsoft-ийн альбиасны зөвшөөрөлтэй Google Certified болсон хүмүүс ер нь бол хамт хийдэг гэсэн. Манай баг хамт олон ер нь бүгдээр мэрэгсэн хүмүүс. Тэгээд хэдүүлээ хамтдаа бичлэгүүд одоо Монгол хүмүүсийн өднөөс ч гэдэг тийм тулгарч байгаа технологийн асуудлуудыг бид нар хүлээж аваад бид бүх одоо хүсэлтүүд бол бичдэг. Тэгээ тэрнийхээ дагуу ингээд бичлэгүүдийг хийгээ явж идэг. Тэгээ сая өнгөрсөн 2 7 хоногийн өмнө манай нийт жилийн ойн баяр болоод 52 7 хоног татралтгүй бол технологийн сургалтуудыг оруулсан гэдэг байна. Тэгээ тэрнээрээ бид нар хүмүүс андарсан бол хадмалыг оруулснараа Монгол сонсголын бэрхшээлтэй сонс чадахгүй байгаа хүмүүс маань уншаад байгаах боломжтой. А яванда бид нар бас миний би Монгол тохионы хэлээ сайжруулах юм бол бас ихний интродакшн тэ танилцуулга дээр тохионы хэлээр ер нь бол ярих ер нь бол зорилготой байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд маань бүгдээрээ ер нь бол ингээд нэгдээд одоо YouTube сувгийг бол эхлүүлж ирсэн энэ түүхтэй байгаа. Нилээ одоо хариулцлаа гэдэг. Яг ингээд short version дээр ингээд бастад хэлээ гэхээр ямарч боломжгүй яг яагаад гэдэг үнс маань бол яг юм байсан байгаа тийм. Гэхдээ маш сонирхолтой байдлаар нөгөө нэг бүтсэн YouTube channel нь тэрнээс одоо жишээлээ нөгөө үзэж байгаа хүмүүсийн хувьд бол айгүй гоё байдаг. Гэхдээ яг нөгөө цааны юу болж өрнсөн бэ гэдэг нь айгүй сонирхолтой санагддаг байсан. Яг яаж одоо хийгддэг бол ганцаараа хийд юм болов уу? Хойно эсвэл нөгөө нэг хүмүүс цог өгд юм болов уу? Яад юм бол тэгээд одоо жишээлээ бас зарим хүмүүс ингэж өгөх нөө Microsoft-д ажиллаж ийж Google-ийн нэг өнөг талаар ингээл юм яриаддаг. Тэснээ сүгэлт нь л ер нь бол нөө Microsoft-ийнхаа яг юу ярьж ин да ингэж болтын бахта нөгөө компаниас нь жишээлбэл одоо Microsoft-д ажиллаж байгаа хүнийг чи яагаад Google-ийн юмэг одоо нөө сурчлаад байгаа юм бэ гэдэг ч юм уу тийм үнсгэс нөө нэг ханддаг юм бахтаас гэдэг юм уу яг нөө энд байгаа хүмүүсийн л бодлол та. Тэгэхээр тэр үнсгэс одоо ер нь яадаг вэ? Тэрэн дээр нэмээд хэлцгээе. Том компаниуд ерөөсөө нэгнийхээ бүтээгдэхүүнүүдийг муулдаггүй байгаа. Анхнаасаа би YouTube хийхэд надад 5-8 хуудас болон болохгүй гэсэн ер нь мэдээлэл ирсэн. Тэгээд аль дэс төшөөр тавчих яг тэтэй билээ. За хүмүүс түрүүнд хаана ажилладаг гэдгийг хэлнэ, юу хийдэг гэдгийг хэлнэ. Тэгээд гэх мэтчлэн зүгээр ингээмэр хэлж байгаа штэ. А тэр дундаа бас нэг том заалт гэдэг нь өөр компаниудын бүтээгдэхүүнүүдийг муулж олон одоо нэр хүндэд нь халтсан зүйлийг бол хийхгүй гэдэг бол хэлбийн билээ. Бидний хувьд миний хувьд манай баг хамт олонны хувьд ч ер нь хүний хүч хөдөлмөрийг гаргаад хийцэн байгаа зүйлийг бол муулна, гоочлно гэдэг зүйл болов уу юм байхгүй. Тэгэхээр тэр зүйл дээр бол нэг одоо тий зөрчилдөд тах нь байхгүй байсан байгаа. Манай компаниас бол зөвлөх юм хэн бол мэдчихэж тэрийгээ маш цаа мэдчихэж олон нийтэд тавих хэрэгтэй гэдэг үүргийг бол тавьдаг. Тэгэхээр өөрөө хэлчихвэл ер нь бол анхч гэжтэй манай бүх бичлүүд ер нь бол Microsoft product-ын дээр айгүйх фокус бидэг. Манай хамгийн анхны 5 бичлэг бол тавала Microsoft-ийнх байдаг. Тэгээд өөрөө хэлчихвэл нөгөө Arcade гэдэг. Arcade ч өөрөөсөө бас Microsoft-ийнх. LinkedIn өөрөөсөө Microsoft-ийг эзэмшдэг. Маш олон хүмүүс ингээд application ашигладаг хэрнээ энэний ард талд ямар одоо хүмүүс эзэмшээд ямар хүмүүс ажилладаг гэдгийг бол мэддэггүй. Тэгээд ихэнхдээ ер нь бас би хүмүүст айлуулах мэдээлэл өгөө тэ. За LinkedIn гэдэг чинь хүмүүсийн бодлоор ингээд ажилд ордог тэ. Application юм шиг боловч ард нь сургалт хүмүүжлэлт явж байгаа, networking явж байгаа. Microsoft-ийн том одоо application шүү гэдгийг бол хүмүүс сануулж хэлж байгаа жишээ юм тийм үү. Тэгэхээр яг нь Монголын хувьд хүмүүс ганц монгол жишээ нь дэлхийд аваа Google product-ыг бол сүүлийн үед илүү хөнгөө хэрэгж байгаа нь үнэн үү? Тэгэхээр тэр хүмүүстээ бас технологийн мэдлэг өмөр байгаа болохоор мэдээж ярих хийн. Тэгээд манай баг хамт олон ч өөртөө Google certified-ууд тэр зүйлийн талаараас мэдээлэл аваа тэрэн дээр суралцаад бас явж идэх гэсэн. Google certified-ууд чинь хувьд яг өөртөө хамгийн сүүлийн certified-ыг аваад
за олон нийтэд одоо ингээд бичлэг хийж болно гэдэг бас тийм зөвшөөрлч гэх юм уу зүйл ер нь бол авт юм билээ. Тэгээд миний хувьд бол яг анх Los Angeles-ийн Microsoft салбарт ажиллаж байхдаа Education Advisor буюу боловсролын зөвлөх гэдэг зүйлийг хийжээсээ яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн төлөө ажилладаг сургууль болон сургагч нарт. Тэгээд яг тэр үед бас би яг тэр одоо Калифорниа гэж ихэнх сургууль нь Google-ийн бүтээгдэхүүнүүдийг хэрэгэлдэг. Тэнгүүд бид нар өөрсдөө Google Certified болохоос өөр аргагүй болдог байхгүй юу? Багш нартаа, сургагч нартаа тайлбарлаж байхдаа одоо та одоо Google Slide-ыг ингэж ашиглаж болно аа бас давхар энэ дээр байхгүй функцүүд Microsoft PowerPoint-тэй байгаа тий. PowerPoint энэ юм зүйлүүдээр ингэж болно гэдэг харьцуулалтаар зөв шударгаар ер нь бол бид нар даадаг гэсэн үг. Түүнээс биш бид нар Microsoft-ийг төлөөлж байгаа ажилчид гэдээ манайх төхөн мундаг сайн бидний хол юу ч аш хэмсэлэн зүйлүүд бол хийж өрөөсө болохгүй. Яг үнэн бод дээр нь окей тий. Microsoft Google-ийн product тий. Энэ нь бол бааш амархан. Бас давхар тэгтээ энэ дээрээ ийм хөгжилтэй хийгээгүй манайх олон жил хийсэн болохоор ийм юм зүйлээ байгаа. Та аль хөснө энэ сонголтыг хийж болно гэдэг хүмүүстэд боломж нь олгож өгдөг. Тийм даваа талуудыг бол том корпорацид бол бүгдээрээ олгож өгдөг. Google-ийн ямар ч ажилтан одоо надтай адилхан одоо тий мэрэгчлэлтэй хүмүүс бичлэг хийсэн ч өөртөө Microsoft-ийн бүтээгчүүний ийм тийм гэж одоо муурч юм уу тэрний талаар өгөөс зүйлүүд бол хийхгүй. Тэр нэг айгүй надад айгүй гой санагдчихсэн тий. Нөгөө нэг шударгаар нөгөө нэг өсөлтөн гэдэг шүү дээ. Тий. Яг тэрний шиг трийг бас утгаар нь хэрэгжүүлдэй юм да гэж тань ярианаас ойлгож байна. Өмнө би танд хэлжсэн шүү дээ. Яг ингээд зөвөр жишээ татхад iPhone-ийн утсыг хараад хүн Apple-ийн бүтээгдэхүүнс гэж бодож байгаа. Гэтэл дотор нь асар олон компаниуд хамтарч хийсэн байдгаа гээд. Тэгэхээр яг технологийн компаниуд хоорондоо шударгаар өсөлж ижил сайн бүтээгдэхүүн гарч өөрсдөнд нь ашигтай. Дүнөө хүмүүс хараад оо Amazon бараал зараад байна гэж харж байгаа болоч Amazon-ы одоо цөөртэй одоо програмууд янз бүрийн зүйлүүд бол Microsoft-тай маш их холбоотой байдаг, Google-тэй холбоотой байдаг. Тэ ингээд явах юм бол зөндөө олон tech компаниуд ороод ирнэ. Тэгээд шударга өсөлттэй нэгнийгээ доош нь хийснээрээ дээшээ гарна гэсэн үзэл бат ерөөсөө дэлхийн тавцанд бол байхгүй л гэж юм яа ойлгож авсан тийм. Маш нөгөө нэг гоё жишг байна тий. Мэдээлэлээр одоо жишээлбэл ингээд нөгөө нэг ажиллаж байхад тулгардаг байсан түгээмэл ер нь бэрхшээл ер нь юу байсан бэ? Тэр бэрхшээлүүдээс ер нь юу суралцсан бэ? Санхүүгийн тал дээр үү, аль эсвэл accessibility тал дээр үү? Аль аль тал дээр нэ? Санхүүгийн тал дээр миний хувьд яг Америкт суралцсахад гадаад хүн байсан болохоор ер нь жоохон ялгуур л айгүй гардаг байсан. За энэ одоо жоохон хөвгттэй би одоо 21 настай байж та Америкийн Калифорни мужийн өмнөд Калифорнигийн томоохон 45 компаниг гар бидан аудит хийдэг байсан. Тэгээд одоо яг анх эхлэхдээ бол 19-тэй эхэлсэн. Тэгээд 21-тэй бол ажиллаа өгчсэн байгаа. Тэгээд тэр хугацаанд хүмүүс айгүйх намайг ингээд за чи чадхуу даа гэдэг байдлаар айгүйх харцдаг байсан. Тэр хүмүүс өөрийгөө батлахын тулд их олон юм басна. Тэгээд яхааггүй надад өдөр болгон яг ажиллаж ачи гадаад шүү Америк биш шүү гэдэг бас сануулдаг байсан. Тэгээд тэр маань жоохон дарамттай ч юм шиг хэрнэ ер нь манайг хурцлж исэн. Харин Монгол дээрээ санхүүгээр ажиллаж хахад энэ чи Америк биш шүү тий Америк аргаараа энд ажиллах гад энэ хэрэггүй гадар дээр буу гэдэг тал дээр айгаа гарч исэн. Тэгээ миний хувьд өөрөө багтаа орс сургалт сурсан ер нь Монгол сургалт сурч Монгол хэлний одоо грама гэдэг штэ тий дөрмийн тал дээр бол суралцаагүй байхгүй яг хаа багш нар бол авч ирсэн тэгээд яг миний хувьд бол монгол хэлийг бол нэг 2 жил утсан мэдээ тэгэхээр 2 дугаар ангийн боловсролтой гэж харах юм дэ штэ тий харах юм бол тэгээд яг ирээд компаниудад ингээ ярьцлага өгч явахтай байв шударгаар хэлчихсэн миний монгол бичгийн хэл тарахаа би гэдэг энэ зүйл дээр тарах ингээ зүгээр авахгүй би энээр багш авч байгаа энэ дээр суралцж байгаа илүү сайжрах юм хичээнэ гэд үнэнгээ хилээд бахад өөдөөс загнах дормжлох зүйл айгүйх гарч исэн. Тэгээд нэг удаа нэлен томхон банкны захиралтай ярьсаханд орж яхад намайг чамшиг юм
залуучдын хичээлүүдийн тэмдэгтэр хөөрээд монгол хэлээрээ бичиж чаддгүй чигшэг гэхээр нь юу гэсэн нэр нь хэлээд уурсараа танд үннийн хэлдэг ажилчин хэрэгтэй юу? Судлаа яриад ороод ажлаа хийж чадахгүй ажилчин хэрэгтэй юу гэж би өөрөө хэлчихсэн баа. Тэгээд тэр хүн аа энэ яса хийх гэсэн охин бэ гэдэг агуу дургуутчихсан. Тэгээд миний хувьд бол ажилд орохтой хүн өөрийн үнэхээр чадахгүй зүйлээ чадахгүй хайтав би сурах юм хэрэгтэй гэдэг илэрхийлж чадсан хүн агуу чухал гэж боддог боловч миний бодожсэн бодол нэг Монгол дээрээд бол үгүй мэнэ гэдэг бол агуу харчихсан. Тэгээд агуу шударгаар хариуснаас болж хүмүүс загнуулаа хэлбэрээ хилүүлэх зүйл ер нь бол цөөнгө гарсан. Тэгэхээр яг санхүүгийн салбартаар бол надад бол Америкт байхад Монгол байхад ялгаа нь бас тэр байсан байгаа. Аа, accessibility хувьд гэх юм бол Америк бол яг энэ тал дээр хөгжөөд олон жил болоогүй. Энэ талаар бас суралцдаг хүмүүс маш бага. Тэгээ ялгаагүй да технологийн мэддэг анагаахын талаас нь эрүүл мэндийн талаас нь мэддэг хүмүүс бүрч ховор. Аа, тийм болохоорч тэр аль болох би энэ тал дээр суралцж бас хүүхдүүд бэлтгэхийн тулд аваа хичээдэг байгаа. Тэгэхээр Америк одоо accessibility хэцүү тал нь шинэ болохоор бүхэл зүйлүүд дээр хамтдаа нэгтгэж би алхаж байгаа гэсэн үг. Монгол талаас accessibility гэх нь наазах нь accessibility гэдэг ойлголт байхгүй. Огтхон ч орж ирээгүй нэг шинэ ажлын байр байгаад байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр тал дээр бас давууч их юм уу сул талууд айлуулнд нь байна гэсэн үгтэй тийм. Тэгвэл одоо мэрэгчлэрээ ажиллаж явах үеийн хэрэгжүүлсэн амжилттай хэрэгжүүлсэн сайн туршлага гэвэл та яг юуг нэрлэх вэ? Амжилттай туршлага гэвэл хүний арга хэвэг болох байсан болоо гэж би яг боддог. Бас дээрэс нь өөрөө өөрийгөө нэг зүйлсээ ойлгож авсан. Миний хувьд ч гэдэг тийм. Өөрөө зөвөр санхүүгийн чиглэлээр тэр accessibility-гаар явж байгаа хэд зүйлийг ойлгосон нь хинч миний өмнөөс миний амьдралд хэрэгжүүлт хийхгүй мэнэ гэдгийг бол ойлгож авч ирсэн. Энэ маань яг юу гэсэн үг вэ гэхээр хинч одоо гэдэг миний урдуур ороод миний ажлын автан тушаал нэмэхэд туслахгүй байна. Хинч миний урдуур ороод намайг мэдлэгтэй болохгүй байна. Хинч миний урдуур ороод миний амьдралыг цаагаад байхгүй. Тийм болохоор би өөрөө л энэндээ хичээх хэрэгтэй байна. Би өөрөө өөрөө сайн сурч иж мэдлэгийг олсон цагт өөрөө амжилттай явах юм гэдэг зүйлийг илүүх одоо 8 жил санхүү байхдаа одоо accessibility-гаар ажиллаа явж байхдаа олж мэдсэн зүйл маань гэх юм уу та. Одоо YouTube-ийг ч гэсэн хийгээ явж байхад Монгол залуучдын нэг хандлагыг харж байхад бэлэн юм байгуу шаардчихсан. Гүй энийг надад зүгээр харуулаад өг. Энийга зүгээр ингээд надад зүгээр хийгээд өг. Хүмүүсэн хүсэлтүүд ер нь бол биднээс судалгаа хийж хахад 83.7% гарч ирсэн байгаа. Одоо бидний Facebook Messenger, тэгээ Instagram, LinkedIn болон YouTube-ээр ирж байгаа комментууд болон зүйлүүдтэй бид нэг сая нэг жил болоод судалгаа гаргахад 83.7 гэдэг нь айгүй өндөр тоо байхгүй юу? Тэр залуучууд маань ер нь ямар ч ажлын байр дээр бие даах чадвар болон хүний арга хэвээр болоо бие даад өөрөө сурах хэрэгтэй. Чамаас өөр хинч чиний амьдралыг зааж сургаж чиний амьдралд гаргасан шийдвэрийг чинь төлөө ингээд алдаатай чинь оноотой чинь хамт ингээд суралцахгүй гэдгийг бол залуучууд манаас мэдээсээ миний хувьд бол яаж тийм л зүйлийг өгөх юм нэрвчлэлээр бол суралцж байгаа суралцаарч байх гэж бодож байгаа юм. Нэг 2015 онд хаа би яг нэг төслийн чиглэлээр ажиллаад яг бас нэг боловсролын цэцэл дээр ажиллаж эхэлж ирсэн. Тэр тухайн үед яг нэг бичгийн чадвар айгүй их шаарддаг байсан. Тэгээд 10 уруугаараа бичдэг байх хэвээр. Тэгээд айлалаар нь маш хурдтай бичих хэрэгтэй. Тэгээд англиар орчуулах хийх хэрэгтэй гэл ингээд ийм анчлууд явагддаг. Тэгээд би бүр нэг яаж хийнэ гэх нэг яг л нэг Монгол үсгийнхээ фонтыг change-лээгүү. Тэгээд яг ингээд үсэг наажиж бичнэ гэх юм уу. Ингээд нэг өөрийн айгуу голдог өссөн бохгүй. Тэгээд тухайн үедээ манай яг тэр нэг төсөл дээр ажиллаж исэн бас хамт ажиллаж исэн хүмүүс маань айгуу мундаг хүмүүс байсан. Бид нэр тэгээд надад болохоор алдах боломж одоо тэр сурах боломжийг айгуу хөгдөг байсан. Тэгээд хэдийн удаан ч гэсэн тэ нэг
чи нөгөө нэг тасралтгүй хийгээд байвал сайжирна гэж айгүйх нөгөө урам дэм өгдөг. Тэгээд тэр нь бас айгүй олон зүйл сурсан юм байна гэж харсан. Тэгээд манай тэр ажлын газар ихчийн хүрн бас манай одоо нэг хуурах төс. Тэгээд тэгээд мань хүн дээр нөгөө би очиж айгүйх юм асуудаг. Тэгээд та ингээд яаж ингээд айгүй хурдан шивдэг, хурдан ингээд нөгөө англи хэлээр ингээд чөлөөтэй ярьдаг бичдэг болсон юм би. Яаж юм болсон ингээд ингээд тэр нэг айгүй сонирхолтой санагдаад. Тэгээд яавал илүү би одоо хурдан сурах бай. Ялангуяа нөгөө хүн чинь ингээд нөгөө хэцүү бэрхшээлтэй зүйл тулгархаар ингээд яавал хурдан нэг хийдэг болох бай гэж ингээд хамгийн дөрөнд хэд юм лээ шүү дээ. Тэгээд би яг нөгөө нэг тухайн үедээ айгүй утгагүй юм шиг асуулт асуусан ирнэ. А тэрэнд айгүй нөгөө нэг энэ зөв тийм нөгөө нэг хариултыг өгсөн юм болоо гэж сүлд нь боддог ихгүй тэр. Магадгүй тэр хүн тэгж хариулаагүй бол би сайжрахч байсан юм уу, үгүйч байсан юм уу гэх мэдлээ. Тэгээд юу гэж хэлж ирсэн гэхэл нөгөө нэг job on the train ингээд яг ажиллангаа чи сурнахаас хизээч нэг зүйлийг төгс болгочоод дараа нь ингээд нөгөө тэрийг ашиглан гэж байдггүй. Тэгэхээр удаан чамаагүй чи ингээд нөгөө нэг гол нь тасралтгүй яг нөгөө нэг хичээгээ тахлаэр сайжрчтээ юм аа. Тэгээд би ч гэсэндээ одоо хүртэл өөрийгөө сайжруулсаар л байгаа гэж байгаа байхгүй. Нэрээсээ би нөгөө сайжрсан гэж бодоод байгаа. Тэгээд өөрийгөө баян сайжруулж идэг. Тэгэхгүй бол би жишээлбэл энийг хингээл сурахгүй бол надад энийг сурчаад дараа нь би амьдлаг индэ гэсэн тийм цаг хугацаа хүн байдгүй маа. Ингээд нэг л мэдгээд хонч ингээд айгүй олон жил ингээд урсаад өнгөрцөө. Тэгээд би энийг сурч явахгүй яваа гэж итэл чинь яг тэр нөгөө нэг сурах тэр нөгөө хүсэл эрмэлзэл гэдэг зүйл чинь байхгүй болсон байт юм аа. Тэгэхээр олон хичээх хэрэгтэй. Тэгээд тасралтгүй суралцах хэрэгтэй. Өөрийгөө хөгжүүлж явах хэрэгтэй. Битээ нөгөө нэг өөрийгөө гол гэт хэлчихсэн. Тэгээд тэр ингээд нөгөө нэг толгоонд ороод нэрээ би яагаад нэр өөрийгөө голоод байгаа юм бол нэр яагаад тасралтгүй хийгээгүй гэж ижил нэг юм хурдан аргаа хайгаад байгаа юм бол гээд. Тэгээд тухайн үедээ бол хийчихсэн. Тэгээд одоо бол сарцсангу сайжлаад явж байгаа. Тэгээд тэр айгүйх нөгөө бодогдчихсэн. Тэгээд түрүүн таныг бас ярихад яг тэр нөгөө нэг туссан зэгөө гол. Хайрцдагсаа. Тэгээд нөгөө ийм үг үүдээ штэ манай аавжаар надад айгүй хэлдэг байхгүй юу? Сурахын зовлон төр зүрээ сураагүй зовлон насан турш яг гэдэг. Энэ үгийг бас сэтгэлтэй айгүй бодож явдаг. Нэр нь л яг ингээд бодохоор хүн тухай үед сурахад хэцүүч гэсэн. Дараад нь би сурч явахгүй яваа гэж явах үедээ гэдгээс би айгүй хайдаг. Тэгээд ер нь бол боловсрал гэдэг зүйл хүмүүс ингээд амар том сургуулийг төгсөөл диплом авчих болж байгаа юм шиг бодож байгаа боловч энэ нэг үү өрөөсгөл ойлголт юм шиг санагддаг та. Боловсрол гэдэг бол хуу яг таны өөрөө чи яг түүхээс те яг тэр зүйлээ яг татралтгүй тууштай өөрөө бие даа хийж сурах хэрэгтэй. Тэ? Хүмүүстээ хараат битгий байл гэдэг юм нь бол нөгөө чухал мессеж те. Залуучууд маань боловсролыг оо тийм том сургалт төгсөөл би ингээд дипломтой болоод агуудлаа том компанид ажиллаад биштэй болчих юм гэж бодож байгаа боловч манай Microsoft-д одоо манай яг надтай хамт ажилладаг 25 хүмүүсийн 5 дипломтой 20 диплом байхгүй. High school-д төгссөн, магадгүй зарим нь college-д 2 жил төгссөн баг. Гэтэ тэр хүмүүс маш өндөр мэдлэгтэй. Тэр хүмүүсийн мэдлэгийг бол дипломоор хязгаарлахгүй юм шүү дээ, тэ. А энэ хүмүүсийн хүсэл эрмэлзэл нь юу вэ? Цаашдаа юу хиймээр вэ гэдгийг айгүй хардаг. Одоо гэхдээ тэгж хэллээ гэд хүн боловсрлоо дэжлээ сайн сургалт явахгүй бай гэсэн үг ерөөсө биш гэдэг асуулаачтай хэлмээр энэ зарим хүмүүс нь одоо жишээлбэл оо Зак тэ Зак одоо Facebook-ын тэ founder чинь өөрөө Mark Zuckerberg чинь өөрөө Harvard-д төгсөөг хүртэ гэдэг. Гэхдээ тэр хүн зүгээр чөлөө авсан байдаг байхгүй юу? Тэгээ Harvard-д төгссөн. Бил Гейт MIT-гаас бас чөлөө авсан. Авахдаа 4 жил авсан нь үнэн. 6 жил авсан нь үнэн. Гэхдээ тэр хүн очиод буцаж төгссөн. Яагаад их цагаан? Тэрийг бас залуучтнаас бодосой гэж боддог. Гэхдээ бас боловсрол гэдэг зүйлийг ганц дипломор биш гэдэг бас давхаргас хэлмээр байгаа. Тэр айл алийн бас залуучууд маань хэцүүлж бодоод зүйлүүдийг гаргаасаа бас өөрөө явж байгаа мэдрэгшлийнхаа нийгмийн хөөсөнцөрт автаж биш. Яг үнэхээр өөр хоцорс тэлийг сонсоод хэцнээ тэр үед тэр мэдрэгшлийн байхгүй ч гэсэн хэцнээ тэр үед тэр мэдрэгшлийн магадгүй айгүй олон хүмүүс хийсэн ч гэсэн би айгүй сайн байж чадмаа гэд өөрөө өөртөө итгэлтэй тэрэндээ тууштай тэний түүхэн дээр тий
өөрөө тэр зүйлийг авахын гад би даа царалцаад тэрнээ одоо энэ хэцүү байна гэдэг өнөөдөр бууж өгөхгүйгээр ирээдүйд би энэ хийж явахгүй яа гэж харамсахгүй тул залж байгаа би айгуусаа хэцээгээсэ гэж боддог. Айл болох олон хэл суугаасаа айл болох олон зүйлүүдийг туршаад алтж үзээд өөрөө хэлсэн шүү дээ. Алтж ийж ингэдэг айгуух суралцсан гэдэг чинь үнэн бохгүй хүн алдахгүйгээр өөрийгөө сажирж байгаа муудчихыг мэдхгүй шүү дээ. Тэгэхээр алдах бол маш айгуу гоё зүйл байхгүй харин танд хөгжих боломжийг олгож байгаа зүйл. Тэгэхээр шалгалтандаа унах зүгээр ахаа тэрийг хөгжих болно. Амьдрал төгсөхгүй шүү дээ. Магадгүй амьдралдаа нэг том алдаа гаргах тэрэндээ шанд зовоо зүгээр тэрнээсээ суралцаад би энэ зүйлийг давч чадсан чинь дараагийн зүйлийг ч гэсэн давч чадна гэсэн сэтгэлийн хаттай агаатай гэж залчтай хэлмэрээ тийм. Яг гоо. За, карьер гэдгийг ер нь та юу гэж ойлголдог вэ? Тэгээд карьераа ер нь төлөвлөдөг үү? Төлөвлөдөг бол одоо хэдэн жилээр төлөвлөдөг вэ? Карьер гэд хэлхээс илүү би аягүй сонирхолтой та аягүй сониу өгөдөг хэрэгэлдэг одоо пашн гэдэг үгээр хэрэгэлдэггүй багц шинэ тий. Зөв миний хувьд л та яг л пашн гэхээр амар дарамттай санагддаг байхгүй юу? Хийх ёстой заашгүй тий. Ингээд нэг хүнийг ингээд амар багцсан юм шиг аа миний хувьд бол life calling буюу амьдралын дуудлага гэдэг. Яг зарим хүмүүс аягүй шашинлаг сонсч ингэдэг ч гэсэн одоо хамаагүй миний хувьд бол тэр нэг аягүй гоё цогц үг санагддаг байхгүй юу? Миний хувьд одоо карьерийг амьдралын дуудлага шилжиж чихтэй тий. Аа тэр маань юу гэж үгээр би ямар ч үед цалингуугаар хичнээн чудаа ажилласан тэр зүйлдээ сэтгэл хангалан өглөө болгон босоод тэр хийж байгаатай талархаад тэрийгэ бүр хийх эрмэлзэлтэй байх тэр зүйл маань миний амьдралын дуудлага гэж боддог. Аа жишээлбэл тэ би санхугаар ингээд явж байхтай цалингуу санхугаар ажил хийх гэхээр айгүй дарамт надад санаг гэсэн. Тэгэхээр тэр миний амьдралын дуудлага биш болоо тарчихсан тий. Би санхүүгийн ажлыг огтхонч цалингуугаар хийдэггүй байсан. За зүгээр нэг жирийн хүн над дээр ирээд би бас нэг хэсэг татрын одоо нэг туслах хийдэг гэсэн байхгүй. Тэр одоо юу гэх хүн татрынхаа юмыг над дээр авчирхад би шууд тэр хүнд миний тий цаг тийм ээ. Тэрийг хаа уурцлага төлчөд хийлгэрээ гэх мэтчилэн тий. А гэтэл яасан юм хэлэх хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс туслах талтай би хичнээн цалингүй байсан, хичнээн цаг зарцуулсан. Айгу ачаргалтай гэсэн байхгүй. Айгу ачаргалтай тэрийг суралцаад улам бүр сурах хүсэл маань овлцоод тий. Хүү энийг яах юм бол даун синдромтой хүүхдүүд, аутизмтой хүүхдүүдийн ялгаа юм бол за сэтгэл зүйн депрешн гэдэг бидний яриад байгаа энэ зүйл юу юм болоо? Ер нь хизэнс эхэлт юм бол гэхмэчлэн хүн өөрөө сонирхлоороо сураад яваад байгаа байхгүй тий. Энэ энийг би яг цаасан дээр буулгаад анзаараад за би хүслийн бэрхшээлтэй хүмүүс насан туршдаа хөгшрөөд одоо сүүлийнхээ амьдралыг хураатлаа хийхдээ маш хацалттай байх юм байна. Тэгэхээр энэ миний яа харахгүй амьдралтай хийх ёстой зүйл байна гэдэг олж мэдээд тэрнийхээ төлөө суралцаад илүү их сайн мэдрэгчлэн болохын тулд явж байгаа нэг юм гэсэн үг. Аа тэгэхээр би яг карьерийг амьдралын дуудлагаараа салчдаг гэсэн үг байна. Аа тэгээд энэ донд мэдээж хэрэг төлөвлөгөө хэрэгтэй те. Аа төлөвлөл дундаа хүн бас өөрөө өөртөө амар юу хүн амьдрал айгаа хацрахсан гэхтээ хүн айгуух амьдралыг бид нар enjoy хийгээд байж тээ тэр зүйлийг амьдралыг ингээд амьдарч явахдаа инээмсэглэж чадахгүй бол таас нэг л зүйлийг буруу хийгээ тавргаа цавуугаад байна гэсэн. Тэр та өөрөө зовохгүй хацралтаагаар юу хиймээр юм тэрийг л хүн хийх хэрэгтэй. Яг энэ айлхан төлөвлөж гэсэн айлхан. Заавал магадгүй би танд өнөөдөр би төлөвлөлтөд 6 сараар хийдэг, сар сараар хийдэг, 7 өнөөр хийдэг гэж та хийх шаардлагагүй. Магадгүй энэ зүйл маань зарим хүмүүс хэлцэн хойд айгүй дарамттай гэж болно. Би битгий. А гэхдээ таны өдөр болгон сургаж хүмүүжүүлж байхаар ч хичнээн дургуйч өхөрсөн ч гэсэн тэр зүйлийг хийгээд танд ирээдүйд хэрэгцээтэй гэсэн зүйлийг хүн сонгож хийхтэй хэрэгтэй. Миний хувьд бол одоо өмнөх өдөр нь төлөвлөлөд тэгээ тэрнийхээ дагуу явахын тулд хичээдэг. Гэтэ нэг юм дүрэн байдаг. Чадлахаа хэрэг хий. А чадаагүй байхад төлөө өөрийгөө битгий одоо гоочл өөрийгөө битгий үзэн яд гэдэг дөрвийг бол байлаас тахах хичээдэг. Тэгэхгүй би өөрөө жоохон тийм талтай хүн гэдэг айгүй олон ингээл шаардлага өөртөө тавьчих. Тэрнийг хүрч чадаагүй болсоор гутардаг. Тийм төрлийн юм багхгүй. Тэгэхээр
Тэр маань яванда миний эрүүл мэндэд айгүйх нөлөөлж эхэлж байгааг харсан. Их хэмжээгээр өс маань унах, жин хаях, гэх мэтчилэнтэй зүйлүүд гараад ирэнгүүт хүн тэр тастараа бас ажиллах хэрэгтэй болд юм билээ. Тэгэхээр хүн амьдралдаа эрүүл сарал хааж агалтай л хэрэгтэй. Тэгэхээр тэр зүйлээгаа та өөрөө яаж бүтэмэрэн тэрийг л хий. Тэгэхээр миний төлөвлөлтэй үед бол маш энгийн өөртөө тааруулна. Карьер гэдэг үгийг амьдралын дуудлага гэдэг өөрчилчин. Тэгээд яг дагаж явдгүй үстэйдэг. Тэгээд яг ажиллаа хийх ёстой хийх ёстой ажилласаа хоцорч үдчихэж байгаагүй ажилтаа шаардлагагүй бол одоо хутлаа хилчих юм уу одоо ингээд янз бүрийн шалтак хаагаад ажилласаа чиглэн авч үдчихэж байгаагүй яг л хийх ёстой бол хийх ёстой эндлийг дуусгахлаа дуусгах ёстой юу ч болж исэн магадгүй та ажлынхаа нэг хүн дургуу агаад ажилтаа очихморгүй байж болно гэхдээ тэр хүн таны ирээдүйн хөгжлийг зогсоох нэгэн байх шаардлагагүй байхгүй та өөрөө энэ ажлыг хийгээд цаашдаа явах ёстой бол тэрийг явах хэрэгтэй худлаач энийгээд хамаагүй тэр хүнд худлаач дүрэсгээд хамаагүй тий энийгээд ажилдаа явах хэрэгтэй бол явах хэрэгтэй гэж би хувьдаа үздэг тийм яа энэ заримдаа бас жоохон өөрөө өөртөө хатуу байх гэдэг ч гэсэн аав ээж ахаа үгээ бүх би боддог сурахын зовлон төр зурах цороогийн зовлон насан туршихаа насан туршдаа нэг хүнээс олж эсвэл нэг шалтгаан зүйл замаар байна уу эсвэл тэр зүйлийг даваад за ашгүй дээ би тэрийг давсан болч дээ одоо энэ маань миний амьдралд бас олж байна гэж бодоод насны сухуул гэдэг сонголтыг та өдрөөсөө хийж байгаа л гэж би өөртөө боддог тийм түрүүн нөгөө нэг та яриандаа нөгөө нэг дурдлаа шүү дээ хэтэрхий нөгөө өндөр шаардлага тавьчаад ингээд тэрнийг хүрэхгүй болохоор ингээд өөрөө нөгөө нэг сэтгэл зүйн хувьд ч нөгөө эрүүл мэндийн хувьд ч ер нь бол ингээд асуудалтай болж ирсэн юм байна. Магадгүй одоо нэг яг сонсож байгаа залуучууд маань нэр надад яг ийм асуудал толгороод байгаа шүү дээ. Тэгэхээр би яг яаж таван тулах уу? Яаж таван тулсан юм болоо гэдэг ч юм уу. Ийм зүйл бас бодчих магадгүй. Тэгэхээр энэ тал дээр хэрвээ нөгөө нэг нууц шүүл бас нэг имерхүү бас аргаар болж бас болд юм билээ гэдээ хуваалцвал. Энэ зүйлийг ер нь даван тулахад авах цаг хугацаа шаарддаг юм лээ. За миний хувьд яг үнэнээ хэлэхэд би өөрийгөө авах бостой харцуулдаг хөөхтэйсэн. Багасаа. За энэ маань магадгүй бас нөгөө оршгол гэдэг ааштай тий. Орс сургалтын бас нэг юм алтай юм болоо баян хөөхтэй харцуулдаг ангид. За яа чи тэр Ивантэй, за яа чи тэр Никитинтэй тий Иренатай ингээд ийм байна тийм ээ чиний дүнц нь ангийнхантай харьцуулахад дунджаар тийм байтал хүүхдүүдийн өмнө ярьдаг тийм. Тэгээд үнэхээр бас тэр жоохон хүүхдийн багаас нь өөрөө өөрийгөө хүнтэй харьцуулах зүйлийг гаргацдаг юм болов уу? Гэтэ бас би өөрөө бас тэр сонголтыг хийсэн байгаа шүү дээ. Бас одоо юм нь буруу өгөх бас нэг тийм сайхан зүйл биш. Тэгэхээр би багаасаа өөрөө хүнтэй харьцуулах тийм муу дуршилтай болоод өссөн гэсэн үг. Тэгээд энэ маань маш их надад сэтгэлийн дарамттай байгуу хөөгч эхэлсэн. За энэ одоо аягүй сонирхолтой. Би яг MBA-д орчоод сургууль дээр анги аваа байж байхдаа би насгартлаа үйлчсэн байхгүй юу? Гэхдээ ингээд зохогдоод яасан юм ихлээр би ингээд Instagram-аар, social media-гаар манай найзууд бүгдээрээ том сургууль сураад харна, шарандаа сургуульд явцсан байгаа байхгүй юу? Тэр ерөөсөө юм юути өөрийн хүслийн дагуу биш зүгээр л би ингээл найзууд манай MIT руу яваал тий Yale руу Harvard руу ороод ингээд эхлэнгүүт би ч нүүхнээс хоцроод ингээд шар хорндоо ингээд орцсон хөөхтэй байгаа байхгүй юу тэгээд ингээд анги дотор сууж хахад өөр хөөхтүүдтэй ярангуу тэр хөөхт хүслийнхаа дагуу явж байгааг хараад өөрөө өөртөө гутчихсан байхгүй юу Би энэ зүйлийг мэдж олоод эмгэгтэй хүн тэг илэнгууд агүй хөргө харьцуулдаг гоо сайхан харагдах байдал өөрөө суралцж байгаа боловсрал лабор амьдарч байгаа газраа хүртэлтэй өмсөж зүүж байгаа төлөө хүртэлтэй агүй харьцуулдаг энэ бол асар том сэтгэл зүйн дарамт ирүүлдэг зүйл гэдэг мэдэж авахын тулд би энэ амьдралах ихэнх цагийг зүгээр ингээд өнгөрүүлсэн гэдэг энэ зүйл дээр хүнд хамгийн хэрэгцээтэй болох зүйл бол мэрэгчлийн сэтгэл зүйчнэр энэ зүйлийг таны найз, таны аав ээж хийчихнэ. Аав ээж нар бол үнэхээр хүүхдээ төлөөл гэж зөвлөн. Гэтэ тэр хүмүүс мэрэгчтэй хүмүүс биш гэдгийг бол би давхар сануулмаар байна. Одоо харьцуулт хийснээр бас сэтгэл зүйн талаар яаж хохирч байгааг би мэрэгчтэй хүмүүс л танд гаргаж танд харуулна. Тэгэхээр энэ зүйлдээ яг надтай адилхан бас ийм асуудалтай
Эндээ бас шаналлаад магадгүй их хортой шартай нацыг ингээд амьдралтаа тий айгүй олон шийдвэрүүдэд гаргаад ингээд яваа зөв юм шиг хэлнэ. Цаанаа сэтгэлд нь ингээд нэг тийм хүртээмжгүй өөрөө өөргө голсон зүйл танд байгаа бол төгсөж хамгийн түрүүнд хандараа. Хоёр цаасан дээр бол гараад гэж би хүмүүсээ гомьёроо. Хүн цаасан дээр болох нь яг юу болоод байгаа юм бэ? Ойлгохгүй юм билээ. Тэгээд айгүй олон удаа ингээд цаасан дээр болгож бичиж өөрөө тэргийг эргэж уншаад оо за яа чи ингэсэн юм бэ штэ гэж өөрөө өөрийгөө бас олж авах тий. А тэгээд нэг зүйл бас ер нь бол сүүлийн 3 жил тасралтгүй сэтгэл зүйч болон хувийн одоо коуч нартай бол байгаа. Тэр хүмүүс бол хөрөнгө оруулалт хийсний юм ач гаяа өнөөдөр маш их нөлөөлж байгаа гэдэг бол амьдрал дээр харж байгаа. А тэгээд энэ зүйл дээр юу бас харж ирсэн юм хэлээ бид нар өөртөө хүмүүстэй харьцуулах биш өөрөө өөртөө харьцуулах хэрэгтэй юм байна. Аа өчигдрийн заяатай өнөөдөр би өөрийгөө харьцуулээд өчигдрийн заяа ямар байсан бэ? Ямар алдаа гаргасан бэ? Ямар зүйл бацурч чадсан бэ гэдгийг аль хэлсэн би бичдэг. Тэгээд тэрэн дээрээ за заяа чи сайн биш үү? Өмнө алдчихсан энэ алдаа өнөөдөр гаргаагүй. Тэ? Чамаар би өнөөдөр барахж байна. Чи үнэхээр сайн байлаа шүү гэж өөрөө өөртөө ярьдаг. Аа энэ нэг гоо ингээ хүмүүс хэлэхээрээ тэнэг юм шиг тий. Сүлээт юм өөрөө өөртөө яриад гэтэл тий яг ясан энэ дээр хүн амьдрал танаас өөр хүн таны хажид байхгүй. Аа би нээс нартай төгсөлгөө маанаас чи ямар амар хүн гэм хэлтийм яа гэдэг. Гэтэл яг бодтоор харахад тийм аа хүн яг ингээ хэцүү байдалтай хүн өөрөө өөргөө л гаргаж аавна. Хүн азгалтай байна. Өөрөө өөртөө гал азгалтай байдаг. Жохон нарциссистик юм шиг санагдаж байгаа боловч хүмүүс ингээ бусдаас хөлөөгээ бусдаа өөрийгөө харж үзлээрээ илүү их сэтгэлийн дарамт аваа тэрнээс болж одоо ингээ depression тий сэтгэлзэн гүн хямралд орох зүйлүүд бол дэлхийн даяараа хаасаа ганц Монголд ч биш дэлхийн даяараа байгааг бид нар бол сая пандемикор бол харлаа штэ тий яг залуучууд байгаа мэрэгчлийн хүнд нэг тань хоёр таасан дээр буулгаад дуралт өөрөөгөө л харцвал өчигдрийн заяагаас өнөөдрийн заяа илүү ахын талаа өөрөө хичээ. Гин тэгжэл зөвлөмөр байд. Тэгээд мэдлийн хүмүүс бол энэнийс илүү олон зүйлдэг ингээ гаргалаа гаргаад тухайн хүн болохоо өөр болохоор те хүн дээр нь ажиллаад хүмүүст мань бол амар байна. Тэгээд өөртөө талаас хөрөнгө оруулалт хийгээд үзээрэй. Магадгүй өнөөдөр та сэтгэл зүйтэй уулзахад магадгүй 80,000-аас те 250,000 төгрөгийн хооронд байхад за яайдэ гэж бодож авч таны 10 жилийн турш зовж явах тэр шаналлыг магадгүй тэр сайн сэтгэлзүүч нэг сар магадгүй нэг жилийн дотор засаад таны 9 жил шаналлах тэр цаг хугацаа гэж химнэг боломжтой шүү гэж хэлмээр байт те. Маш сайхан туршлагыг хуваалцсан баярлалаа. Тэгээд бас нөгөө нэг яг өчигдрийн нөгөө нэг өөртөөгөө өнөөдрийн өөрийгөө харьцуул гэдэг айгуух нөгөө номууд төр ер нь бол гардаг л та. Тэгээд яаж харьцуулна гэж нөгөө бодоод өнгөрчих чинь ингээд яг хаа тухайн үедээ яг хаа бодож хэрэгцүүллээ. За аа ийм юм байна да гэд бодоод өнгөрөх. За тэгэнгүүтээ тэрийг 7 хоногийн дараа бол би л санахгүй шүү дээ тий. Магадгүй. Яг одоо юу гэж бодож ирсэн болоо гэдэг үл бичиж тэмдэглээгүй бол нэрэм санахгүй тий. Тэгэхээр сайхан амс аргыг яг бодтой нөгөө нэг аргыг хуваалцсан баярлаа. Тэгээд залуучууд маш сонссон бол бичээд өөрийгөө үзээрэй. Өнөөдөр нөгөө нэг юуг хамгийн санаар хийсэн бэ? Юуг одоо нөгөө нэг бас алдсан бэ? Аа юуг шинээр сурсан бэ гэдэг юм уу? Тэрийгээ бичээд тэгээд маргааш нь тэрийгээ бас илүү сайжруулахад юу хийх вэ гэдэг оройн нөгөө нэг амжилттай хэрэгжүүлсэн зүйлтэй талархаад маргааш нь тэрийгээ илүү сайжруулаарэ гэдэг нэг ийм зөвлөгөө бас лаа гэж ойлголоо. Тэгээд надад ч гэсэндээ бас амар айгүй гоё туршлага байна гэж харлаа. Та бараг нөгөө нэг уншиж ирсэн байж магадгүй хаа та нөгөө одоо цагийн хүч power of now гэдэг. Тэр нөгөө нэг ном дээр бас энэ яг гардаг нөгөө тодорхой нөгөө нэг хүн ээ тэгээд тэр нөгөө нэг хүсэл хэрэмжэл юугаа өөрийгөө нөгөө мэдхгүй дандаа ингэ нөгөө харьцуулдаг яадаг байж аад тэгээд нөгөө мань хүн болохлээр сэтгэл судлал тэгээд философийн чиглэлээр нөгөө суралцаж эхлээд өөрийгөө хөгжүүлээд тэгээд яг ингээ нөгөө бүх юмний учир юм айгүй таньж мэддэг. Тэгээ тэр нөгөө нэг яваа туршлагаа яг ном болгоод төрхсөн судалгаа шинжилгээтэйгээр тэгээ тэр нөгөө нэг бас айгүй олон хүмүүст төрсэн байт юм байна лээ. Тэрнээс тэр бас яг ойролцоо санагдчихла. Ер нь нөгөө нэг ажиллаа та бас
Ханаас ажлын гараа эхэлж ирсэн бэ? Ажлынхаа бас үүхтүүхээс хуваалцаач ээ. Ажил яг анх бол би 13-тад байгаа Монголд ажиллаж эхэлж ирсэн байгаа. Тэр маань аав ээж маань намайг шаардаад биш. Би өөрөө зүгээр л цэнхэрлэр эхэлж ирсэн. Тэгээд анхны маань зүйл болохоор манай аав жил 8 нэрийн дэлгүүр үүтээсэн. Тэрэн дээр толгойн ажил хийдэг. Айгу тэрэн дээр дуртай. Тэгээд би өөрөө сүйд ер нь OCD буюу ингээд юмиг ингэ замраатай байлгах эсвэл нэг чихт байлгах бүх зүйлийг нэг өнгөд байлгах ч юм уу тийм төрлийн хүн гэдэг нь олж мэдсэн л дээ. Багадаа бол тэр хөч мэдэхгүй шүү дээ. Тэгээд ингээд айгух аав ээж байгаа ажил дээр нь ингээд дагаад яг манай аав жирэл нөгөө 8 нэрийн дэлгүүрүүдэд ингээд оролж ирээд ажил хийдэг систем нь үүсгдэг хүмүүс байсан. Бизнес хүмүүс. Тэгээд яг тэр дээр нь дэлгүүр дээр нь очиад ингээд баран дээр өрдөг. Тэгээд тоолдог. Тэгэхээр яг анх 13 настай дээр өрдөг тоолдог. Тэгээд тоцог нь гаргадаг тийм ажлыг хийдэг хөхтэйлээ. Тэгээд дараад нь болохоор би хэлчихсэн нөгөө манай ах нар бүгдээ гадаадд төгссөн, сурсан. Тэгээд ах нартайгаа холбоотой байх юм бол одоо тэр үед чи интернет кафе байсан шүү дээ. Интернет кафе ямар мөнгө зарцуулж байгаа юм бэ? Аав ээжтэй бид нар ер нь PC интернет кафений үйл яасан гээд нэг ахтайгаа одоо дээдлэг ахтайгаа нийлээд интернет кафег бол нээжсэн байгаа. Тэгээд заримдаа юу нэгтээ YouTube хийгээ зонгоод доор нь өө манай PC чинь заяа хч байдмаа манай таяа байдаг гэдэг нөгөө тэгмүүтэй мүүний штэ өдр гэдэг нөгөө Dota тоглож байхад ашигладаг байсан нэр мэрээр нь болчих. Тэгээд жоохон инээдтэй тэгээд яг тэр зүйл маань яг баг байхад 14 тавтай хөөхтэй PC ажиллалаад компьютерыг шатааж үзээд хөргөж үзээд яг тэгэхэд яг анх би технологи гэдэг зүйлтэй ер нь бол танилцчихсан байгаа байхгүй юу? Компьютерний сэнсээ гацааж бүр ингээд шатааж ирсэн. Тэгээд оо энэ чи ингэж болтгүй юм байна гэд компьютерийн эдэнгүүдийг суралцчихсан байгаа. Тэгээд бас нэлээд олон бас тоглоомыг тоглож байгаа. Counter Strike дээр ер нь бол хүмүүстэй их тоглолтой байсан. Тэгээд тэр маань одоо эргээд ингээд харахад яг тань хэлжсэн тийм танай хүүгийн Minecraft Arcade-ийг үзэх бас одоо ингээд тэр биш хийх бас шалтгаан маань би хэрвээ би ерөөсө огтхонч PC тоглохгүй хөхтэйсэн бол тэрийг нэг яриад авахгүй шүү дээ тий. Би яг багтаас яг ингээд Mario-г тоглолтой янз бүрийн Arcade тоглоомуудыг тоглох байсан болохоор тэрэндээ одоо ингээд нөгөө хөхт настад дурсаад хийж үзсэн бичлэгэд бол бас цөөнгөө хийд байгаа. Тэгэхээр ер нь бас миний гараа ал Ravi захаа 8 нэрийн дэлгүүрт өрөөч тоглохч хийж байгаа PC ажиллаулаа. Тэр зүйлийг ажиллахаар юм бид юм байна. Бас тий технологи гэдэг зэрэг ч бас ийм хөдөл бид юм биш үү гэдэг багтаж ихсэн ойлгож авсан. Тэгээ яг тэрний дараа төд бодлого Америкт очиод ажилласан болохоор яг санхүүгийн гараа эхэлчихсэн. Тэгэхээр яг миний гараа гэх юм бол аав ээжийнхээ 8 нэрийн дэлгүүрээс PC PC-нээс барилгын компани руу барилгын компаниас банк руу хөвслээ ер нь. Тэгээ банкнаасаа одоо технологийн компанид ажиллаад ингээд явж байна. Тэгээд хүмүүс хэлэхээр 13 настай яага хийжсэн чи? Өөрөөч хийжсэн шүү дээ. Тавглаад тэгээд хэлдэг. Тэгээд ер нь л миний ажлын яг гараа гэвэл тийм л байна. Тэгээд би ерөөсөө ямар амьдрал туулсан, ямар хөө амьдарч гисэн гэдэг хүмүүс хэлэхээс үүсэж ичдэггүй. Тэгээд ер нь сүлүүд ингээд подкастэнд оролцоод ярьцлага өгч чадах хүмүүс оо наацэн тий орц сургал сураад Америкт төгсөөд стамера боломжийн айл охин л ингээд явцсан биш гэдэг. Тэгээд би яг энэ подкастэр дамжуулж хэлэхэд би жирийн л Монгол хэлийн охин анх одоо тий одоо 8 нэрийн дэлгүүрт өрөөд ээж ахтай бид нар өөрсдөө гантан амьдардаг одоо гэр хороол туссан хөлтөд тэгээд бид нар маш олоолаа ам бол олоолаа аав ээж маш их олон жилийн хүч хөдөлмөрийн үндсэн дээр аав ээж минь өөрсдөө маш их боловсролыг нэг тавьдаг хүмүүсийн учраас бидрийг бүхий л өөрсдийнхөө шаргуу ажилласан хөдөлмөрийнхөө өөр шигээр бидрийг бол гадаад руу явуулдаг. Гадаадад явахтаа багшаасаа илүү сурах сурахтаа тэр сургуулийн усыг өгөөл ясын дагаа одоо Америкт бол Америк хүмүүстэй хамт амьдар. За тэгээд бүр болов сургалтынхаа төлбөрийг өөртөө хөнгөлөхийн тулд хичээ гэдэг үг байсан. Тэгээд манай ах маань ч гэсэн
ах нар маань дээр болоод төгсөхдөө бүгд улсын юм уу эсвэл хувийн тэтгэлгүйтэй төгсөж исэн байгаа. Миний хувьд ч гэсэн тийм, манай дүү ч гэсэн тийм. Тэгээд тэтгэлгүйтэй өөртөө сангуу хичээж одоо сурсны төлөө тий. Тэгээд хүүхдүүд нь бүгдээрээ сургуультайхаа онцлох одоо сурагчнаар эсвэл одоо хамгийн онц ч юм уу тий сургуультай шилдэг оюутнууд болж төгсөж исэн. Тэгэхээр энэ зүйлийг бол бид нэр мундахтай юм өсө биш. Аав ээж маань эрдэм мэдлэг ямар чухал вэ гэдгийг одоо ясамхандаа тултал хүмүүс мэддэг гэдгийг тийм шүү дээ. Тэгээд аав ээж маань өөртөө бас айгүйх соён гээгэрүүлэх тал дээр зүйлс хийхин тулд их цаамаж хичээж байгаа хүмүүсийнхээ одоо үр дүнд нь бид нар одоо ингээд сайн явж байгаа. Түүнээс шод өдөө гахад бахад яг мөнгөтэй төгрөгтэй байсандаа ерөөсөө биш. Хүүхдүүдээ аюу сайхан амьдруулахын тулд манай аажур бол өөртөө нолор ин чинжид тэгээд хүүтэн төхөрч гадаа бол халтанд халт маш олон зүйлүүдийг туулж ийдтэй. Манай аажур хамгийн л яг ирээд үед цацал гарч хад амьдрал хөөж тэ одоо дамын наймаа гэдэг шүү дээ хийж хүүхдүүд аа гэж өсгөгцэн жирийн Монгол аль тэгээд миний хувьд бол ваа бэлээ аавч яриа хагаар дэсэн мэл ингэж амьдрч чадахгүй тийм болохоор ч тийм аавч яриаг өх бахархдаг. Тэгээд хүмүүс би баян хэлдэг бол жирийн л нэг монгол хэлийн өхө нэг намайг орсгоод төгсөөд Америк төгслөө гэд нэг хатгсан баяг я охин боломжтой болоод явсан гэж хүмүүсээ тэгээд битгий шалтак тавьсаа гэдэг өх боддог. Харин эсрэгээрээ энэ охинч нэр энгийн юм бэ? Энгийн ч бэ биш ч бэ тэр хүүхд өөрөө суралцаад явж байгаа болохоор тааж гисэн чаднаа. Тэгээд Монголын нийгэмд маань жоохон одоо энэ ингэсэн болохоор л ингэчиж түнэс би одоо тий хотын захад гэр хараалт амьдарч байгаа надад юу гэж юм боломж бий ч гэж та битгий бо бодоорой. Хүм болгонд яг амьдралд адилхан биш байгаа бас суралцаад өөрөө хичээвэл бид бүгдээрээ интернеттэй ухаалаг гар утстай таныг сонсоод бижил байгаа бол танд яг адилхан надад байгаа боломж танд ч гэсэн байгаа л гэж хэлмэгтэй. За тэгвэл одоо нэг магадгүй таны банк санхүүгийн чиглэлээр ч гэдэг юм уу тий эсвэл одоо яг энэ Microsoft-д ажиллаж байгаа чиглэлээр ажиллах гэж байгаа одоо энэ гэх юм уу энэ залуучууд байвал тавас юуг зөвлөх вэ? Юу гэр н анхаараа гэж хэлэх вэ? Санхүүгийн тал дээр санхүүг сонгосон хүн ямар ч байсан ажилгүй бол байдгүй билээ. Бүх зүйл бол санхүү дээр эргэлдэж байгаа болохоор санхүүгийн ажиллах ямар ч байгүй эрэлт хэрэгцээтэй хүмүүс бол ажилгүй болчихно гэж санаа зовлтгүй. Accessibility хувьд гэх юм бол маш их өндөр өөрөө сонирхолтой байж байгаа салбар дорно. Тэгээд энэ салбар маш шинэ болохоор танд ажлын байр маш их нээлттэй байна. Тэгээд энэ тал дээр суралцмаар байгаа залуучууд айлхатаа холбогдож олно учраас гэх юм бол энэ зүйл нь Монголд орж ирээгүй болохоор хүмүүс маань их төдөлдөн ойлголтаас авахгүй байх шиг байгаа. Бас ямар их чухал гэдгийг ойлгохгүй байх шиг байна. Тэгэхээр энэ тал дээр илүү их суралцаад энэ зүйлийг бас би мэдэж авмаар байна. Энэгээр ажиллах яах вэ? Энэ төрлөөр сурахын тулд би ямар мэрэгчлэлтэй байх хэрэгтэй вэ? Яг Accessibility гэдэг одоо програм бол сургуулиудад байхгүй шүү дээ. Тэгэхээр яг ямар чиглэлээр хүмүүс ингээд ажиллаад яаж энэ тал дээр ажилладаг талаар илүү их мэдээлэл авах нь хэрэгтэй юм бол манай YouTube суваг тий заяа найдан дээрч tag гэж YouTube байна. Заяа найдан дээрч гэдэг нэг LinkedIn байна. Зүгээр л Google дээр заяа найдан дээрч гэж хайх бол нэг бүх мэдээлэлүүд бол гарч ирнэ. Харин хүмүүс маань хайгаад надтай холбогдож болох байх шүү л гэж хэлмээрээ тий. За сайн дурын ажлыг та юу гэж боддөг вэ? Ер нь хийх ёстой юу? Хийх ёстой бол ер нь ягаад сайн дурын ажил залуучууд одоо хийх ёстой гэдэг юм бэ? Сайн дурын ажлыг хүн амьдралдаа заашгүй хийх ёстой гэж би хувьдаа боддог. Учир нь хэлээд одоо залуучууд маань ямар мэдрэгчтэй болох вэ? Цаашид би яах вэ гэдэг хатууд штэ тий. Яваад сайн дурын ажил хий. Төрөл бүрийн сайн дурын ажил хий. Сайн дурын ажил гэхээр даавал нийгэмд одоо тулгарч байгаа асуудлыг шийдэх тулд хийх шаардлагагүй. Сайн дурын ажил гэдэг маань өөрийн хүсэлээр хэмжлээрээ тухайн компанид хүсэлтэд тавиад одоо энэ танаа одоо подкаст жишээлбэл тэ
За мөмши та ингээд яг гоё подкаст хийж байна. Подкастаа та яаж хийдэг вэ? Энэ тал дээр би ингээд аа сонирхолтой тий. Би энийг суралцмаар байна. Би танд ингээд 7 хоногийнхаа 10 цагийг зарцуулъя. Энэ 10 цаг та надад ингээд заад өгөөч гэдэг чинь өөрөө волонтер сандра ажиллахгүй. Тэгэхээр залуучууд маань би одоо юу хийх вэ гэж бодоод суух биш. Өөрийнхөө сонирхлоор замагдгүй хөгжим магадгүй уран зохиол, утга уран зохиолын талаар сонирхолтой байлиг. Тэр чиглэлээр ямар ямар боломжууд өөрчлөн ойрхон байна. Тэр компаниуд руу хандаад манай компани хүртэл жил болгон recruiting time гэдэг шүү дээ. Хавар ингээд оюутнууд юм 10 жилийн хүүхдүүд ингээд амрах болонгууд бид нарт ингээд сандра ажил аяг гарч ирдэг байхгүй юу? Тэрнээс нь бүр ингээд 10 жилийн 8 дугаар анги, 12 дугаар ангийн хүүхдүүд манай ажил дээр ирээд 20 цагийн 7 хоногт 20 цаг гэсэн үг шүү дээ. 20 цаг ч юм уу эсвэл 8 цагаас 10 цаг ч юм уу ирээд яг бидний юу хийдэг хэрэгээ суралцдаг байхгүй юу? Тэр бол нээлттэй. Бүх томоохон компани бүгд нээлттэй. Дэлхийн зүүн за бүр UN тий бүгд ингээд бүх компаниудын вебсайт руу оронгууд volunteer гэж бод тустаа ингээд зүйлээ гаргацсан байдаг. Тэгэхээр залуучууд нь би юу их вэ? Би гэдэг яах вэ? Яасан нэр юм болоо гэж боддогтой. Тэдгээр компаниуд руу шууд холбогдоод за би танаад тэдэн цагаа ингээд яяа зарцуулъя. Би бол 10 жилийн хүүхдээ, би оюутан хүүхдээ магадгүй би мэрэгчлээ салбар ага ажилчин байгаамаа гэд цагаа өгөх нь агүй чухал. Тэр дундаас та өөрийнхөө одоо очиг олж авах гэдэг штеп. Амьдралын одоо миний хэлээд байгаа амьдралын дуудлага тий хийгээд төрөл төрлийн оролцож үзээд өө би чи эндээс юм өө энэ их юм зү би амар ачаалтай агүй надад сайхан байна тий би энийг хийвэл агүй олон хүнд би хүрч чадах юм байна тусалж чадах юм байна гэх нэг оч хүүхдэд ер нь бол үүсдэг гэж би хувьдаа боддог. Тэгээд тэр зүйлийг хүн амьдралтаа өргөжлүүлж болно. Миний хувьд бол сайн дур ажиллах байл нас хамаарлахгүй бүх хүүхдүүд хийх ёстой, бүх залуучууд, за бүр насанд хүрсэн өвөө маань хүртэл хийх хэрэгтэй гэж би боддог. Учир нь өвөө эмээ маань хийгээд харуулах юм бол бага насны хүүхдүүд маань тэрийг бас хараад суралцсан. Тэгэхээр бүх насны хүмүүс зайшгүй бага ч хамаагүй цагаар сайн дур ажил хийгээсээ ядахтай наад зах нь гараад өөрөөхөө цөөхтөө очиад хэцээ хаа би мэснэж байгаа нийлээд байрныхаа эргэн тойрныг цэвэрлчиж болох уу гэх хүртэл тэр цайн дурын ажил таны амьдрал болон таны эргэн тойрны хүмүүс маш их нөлөөлнө. Тэгвэл таны үед за би нэг байрныхаа эргэн тойрныг цэвэрлэе гэж тэгээ юу гэж мартдаггүй. Гэтэ таны байранд амьдарч байгаа бүх бага насны хүүхдүүд таныг хараад тэрнээс суралцсан. Тэгэхээр ял үнэхээр уриалмаар байна. Залуучууд маань цайн дурын ажил гэхээр заавал нэг fundraising босгоод тэ хүн туслах ерөөсөө биш харин өөрийнхөө төлөө та өөрөөхөө туслаад цаанд дөрөв ажлыг өөрөөхөө хүснээрээ хийгээд үзээрэй гэж үргэлжлэмээр байна. Манай YouTube сувагт ч гэсэндээ хүмүүс холбогддог. Танаа тамилыг хийж сурмаар байна. Танаах энийг яг гоё хийгээд байна. Эний чинь би сурлахмаар байна. Тэг давай хүрээдэр бид нэр ингээд өөрөө чинь боломжийн 4-5 цагт чинь за манайх ингэдэг юм аа манай хадамлаа ингэж хийдэг өөрөө ингэ хийж болно шүү гэдэг ингээд хүүхдүүд маань оо энэ чинь ийм зүйл байд юм биш тийг гээд нэг шин зүйлээ суралцаад авна гэдэг чинь тэр хүүхдүүд маань өөртөө маш хэрэгцээтэй байгаа хгүй. Тэгэхээр олон нийтээрээ сайн дурын ажлыг өдөр болгон заашгүй хийдэг болчих юм бол манай нэг маань ч гэсэн маш сайн сажирна гэж би бас хүүхдээ боддог тийм. За хамгийн сүүлд асуудаг нэг асуулт байдаг юм. Тэр маань болохоор мартагдсан Монгол үг гэдэг. За яг магадгүй таны нөгөө өөрийн чинь зүрх сэтгэлд үлдсэн тийм ховор нэнд үг гэж болно. Тэгэхээр ямар утгатай үг байсан бэ? Тийм үг байвал хаалцаач ээ гэж. Сая подкаст дээр зөндөл олоотой хэллээ тий. Миний хувьд бол яг сэтгэлдээ тулдаг хоёр л үг өгдөө. Яг батны хүмүүстээс сонссон. Би өмнө дурдчихсан. Манай аавч ээр тэлэн удаа манай ээж утгагүй орон цохиолын хүн. Кичнээ одоо би айлын ганц зохиож байгаа цохиныхаа багаас нь гадаад руу явуулсан ч гэсэн Монгол хэл соёлыг мартагдуулахад их цаг хугацаа зарцуулсан гэдэг. Хүмүүс их шүүмжилдэг ч гэсэндээ өнөө хүртэл би монгол хэлээрээ алтаагүй ярих бас бичгийн хэлээ сайжруулах бас шалтгаан ээж байна. Тэгээд ээж маань хэлдэг үг байлиг харахгүй сурахын зовлон төр зүрэх
сурагын тул насан турших. А тэгээд энэ үнд маань амьдралд ер нь хамгийн их болон буруу алдаа гаргахаас ер нь сэргийлж гэсэн зүйл нь манай том төмөн амьдралгээд хамгийн том хилжээсэн үг нь хүний амьдралд бүдрэх чулуунд бүү бай гэж өгч цагтаа гэсэн юм даа. Тэгэхээр ямар юм хийж явахдаа байг боддог гэсэн. За юу илээ? За өнөөдөр чи нэг ингэж хийхэд энэ хүний амьдрал бүдрэх чулуунд болчих үү дээ гэж айгүй имиж ер нь бол амьдралдаа шийдрүүдийг гаргаж ирсэн зүйлээ даа. Мэдээж хүн амьдралдаа алдах уу алдна. Гэтэ энэ зүйлийг ахиж татахгүй тул илүү сайнхан тул ер нь бол хичээдэг жирийн Монгол үл яах. Тэгэхээр ер нь миний амьдралд хамгийн их дотор бодогддог Монгол үг гэвэл энэ хоёр л юм да. Тийм. За маш их баярлалаа. Урилгыг хүлээж авч өнөөдрийн дугаарт өөрийнхөө цаг цавыг гаргаад маш олон хэрэгтэй туршлагуудыг хуваалцсан танд маш их баярлалаа. Тэгээд ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөө ёо. Баярлалаа. Тэгээд өнөөдөр подкастт бас урьж оролцсон гүнээ талархъя. Энэ зүйлээ бас настаа залгаж тань ч гэсэн өмгшийг нь маш сайн дэмжээрээ. Тэгээд цаашдаа ч гэсэн бас өөрийнхөө хийж байгаа зүйлийг гоочлох биш илүү дэмжээрээ дэмжээд энэ олон хүмүүс хэрэгтэй юмсан харамгүй тараагарай л гэж хэлмээр байв. Баярлалаа. Баярлалаа. За ингээд өнөөдрийн дугаарт маань Microsoft-ийн Accessibility Focus Data Technician Түмэн Заяа оролцлоо. Тэгээд хэрвээ та бүхэн сонирхчийн үед доор мэдээлэл авах линкүүдийг доор оруулчихна. Заяа найдандурч Tech гэдэг YouTube channel байгаа. Тэгээд маш олон хэрэгтэй зүйлүүдийг бас олж мэдэх боломжтой гэдэг дахин сануулмаар байна. Тэгээд таалагдсан бол subscribe бусад хүмүүст түгээгээрэй гэж хүсэж байна.